Монгол улсыг зорин ирэх хөрөнгө оруулагчид жуулчдын хувьд хэрэг та вакцины бүрэн тунд хамрагдсан бол Монгол улс хүлэн авахд бэлэн байна. Вакцинд магадгүй та хамрагдаж чадаагүй бол Монгол улсад хүрэлцэн ирж вакцинд хамрагдах боломж бас нээлттэй гэдгийг зарлаж байна. Эрхэм хөрөнгө оруулагчдаа, эрхэм хүндэт жуулчдаа, Монгол улсын төр захиргааны байгууллагууд, хувийн хэвшил, аялал жуулчлалын компаниуд та бүхний аюулгүй байдлыг хангаж, хүндрэл бэрхшээлгүй шуурхай үйлчилгээ үзүүлж, Монгол улсад ажил төрлийн болон аялал жуулчлалын зорилгоор саадгүй хүрэлцэн ирэх бүхий л болцоог хангахын төлөө бид хамтдаа хичээнгүйлэн ажиллах болно гэдгийг Монгол улсын ерөнхий сайдын хувьд төлөөлөн илэрхийлэхэд таатай байна.